хуульчин тусалцааны тухай хууль 3-р сарын 25-нд чуулганаар хэлэлцэхэд энэ хуулийг дэмжиж байгаагаа илэрхийлж хоёр санал хэлжээсэн. Нэгдүгээр хуулийн 6-гийн 1-д заасан эрсдэл нөхцөлд байгаа хүүхэд бол эрх бүхий байгууллагын тодорхойлтыг үндэслэн гэж заасныг хүнлэг бус хүйтэн заалт байна гэж бид үрдэжсэн. Ингээд эрсдэл нөхцөлд байж болзошгүй хүүхэд хандсан бол нин даруй хууль зүйн туслалцаа үзүүлнэ гэж өөрчлөлт санал гаргаж байсан. Тэр энэ заалт энд харагдахгүй байна. За хоёрдугаарт төрөөс үн төлбөргүй хууль зүйн туслалцаа өмгөөлөх үйлчилгээ авч байгаа энэ харилцаанд хүндлэнгийн үнэлгээ хийх, үйлчилгээний чанарт нь хяналт тавих, төрөөс хараат бус байгууллагын оролцоо зайлшгүй байх шаардлагатай гэсэн санал хэлж байсан. Үүнийг энэ хуульд хэрхэн тусгасан болоо гэсэн ийм хоёр асуулт байна. Баярлалаа. Айн тав хүүхдийн сайн зэрэг. За баяр сайхан гишүүний асуултанд хариулъя. А мэдээж энэ эрсдэл нөхцөлд байгаа хүүхдүүдийн асуудлыг бол одоо гэр бүл хүүхэд залуучуудын төвч гэдэг юм уу, нийгмийн ажилтан эсвэл одоо хорооны засаг даргач гэдэг юм уу, ийм ирэх үедгээ дээр тодорхойлсноор бид нар одоо үйлчлэхийг одоо шуурхаа үзүүлэх бүрэн боломжтой. Энэ дээр мэдээж одоо хууль зүйн туслалцааны үүрэг бол энэ одоо ирэх авах одоо үйлчлэгээ авах эрх нь нэгдэж байгаа иргэн нин дээр үйлчлэгээ үзүүлэх энэ концепцээр бол ажиллаж байгаа. Тэгэхээр одоо энэ дээр бол таны хэлж байгаа энэ санаа зовлол бол хуулийн агуулга хүрээ концепттэй бол бүрэн нийцэж байгаа гэдэг зүйлийг бас хэлмээр байна. За хоёрдугаарт нь бол заавал энэ дээр хүндлэнгийн этгээр үйлчлэгийг үнэлүүлэх гэдэг асуудлыг тосохгүй байсан ч төрийн байгууллагын одоо юу гэдэг үйлчлэгээний чанар, хүртээний би стандарт, иргэдийн одоо сэтгэл ханамжийн судалгааг угаасаа төрийн байгууллагууд жил болгон хийж явдаг. Энэ хүрээндээ бид нар бас энэ одоо судалгаагаа хийгээд юун дээрээ бас болж ийн болохгүй байгааг дүгнээд зарим одоо зохион байгуулалтын болоод удирдлага менежментийг сайжруулах энэ асуудлаа бидэд ингээд төрийн байгууллагууд жил болгон шийдэе явдаг. За дээрэс нь яг хөө зүгээр авилгалтаа тэмцэх газрын интерес бас төрийн байгууллагуудын ил тод байдал шудраг ёсны одоо үзүүлэлт энтрийг бас гаргадаг юм байна. Тэгэхээр олон энэ одоо индекс хүчин зүйлүүд бас энэ төрийн байгууллагууд дээр жил тутам хийгддэг учраас энэ үрэндээ бас таны ярьж байгаа асуудлуудыг зохицуулаад явах одоо бүрэн боломжтой байна. За одоо ирэх хүн төмөр тавагийн их төвшин. За баярлаа. За энэ хуулийг бол